Тэрбээр авилгатай тэмцэх газраас албан ёсоор дуудаж байчаасан зүйл байхгүй гэж хэллээ. За авилгатай тэмцэх газар руу албан бичиг явуулах гэж байгаагаач мөн дуулглаа. За надтай холбоотой асуудал байгаа бол тайлбар өгөөч гэдгээ хэлэхэр болжээ. Намайг дуудаж байцааж асууж тодруулсан яаман дээгүүр очсон нэг ч зүйл байхгүй байгаа шүү. Би та нарын өмнө одоо ингээд хариуцлагатайгаар хэлж байна. Би цухтаасан юм байхгүй, хийсэн юм байхгүй. Ингээд сууж байна. Утас бол чөлөөтэй байсан, сэтгүүлчтэй утсыг авсчээсэн. Сэтгүүлчд бол бүгд л утсаар ярьсан шүү дээ над руу. Заримдаа би бүр одоо нэг мөрөл хариулт хэлээгээд л зарим нь аваагүй байх. Ерөнхийдөө би бол байж л байгаа. Өнөөдөр чуулгантай өдөр учраас би энд өнөөдөр бүтэн байлаа. За тэгээд асууж тодруулах зүйлээ бол асуу. Эрүүл мэнд спортын сайд үргэлжлээд өөрөө авилгын хэрэгтэй нэр холбогдсон нь улс төржилт гэж үзэж байна. За өршөөлийн хуулиас эхэлсэн хардалт сэрдэлтэнд тулгуурлан авилгачдыг өршөөх нь гэсэн улс төржилтөөс эхэлсэн гэж тэрээр тайлбарласан юм а.